Заманахан галзуу кино сувагтай тавтай морил энэ удаад бидний ярихаар сонгосон кино бол 2004 онд нээлттэй хийж байсан Saw буюу Хөрөө. За энэ эвгүй киног ярихаар сонгосон нь учиртай. Галзуу кино сувгийн галзуу хамтрагчаар ажиллаж байгаа Quizlab-ийн хамт олон маань яг энэ Хөрөө киногоор аимшигын өрөө хийсэн байгаа. Хамт олон найз нөхдөөрөө галзуу мэдрэмжийг боддоор мэдрэмээр байвал Quizlab-ыг зориороо залуусан. Нилээн эвгүй даалгаврууд хүлээж байгаа шүү. За тэгэд манайхан дардгуудаа дараагүй бол дараад кино тайлбартаа хэдүүлээ орцгоё. Чөлөө зурагчин Адам нэгэн орхигдсон нийтийн нойлын өрөөний баанан дотор ухаан орно. Энэ үеэр нэг түлхүүр усны хоолоогоор урсан одох харагдлаа. Тэрнийг хэн нэгэн муу усны турбанаас шагаагаар нь гинжтэй гавар гавлсан байна. Харин өрөөний эсрэг талд хорт хавдрын эмч доктор Лоуренс Гордоныг ч бас адилхан гавлсан байна. Тэр хоёр бие биенээ таньдаггүй байснаас гадна тэнд яаж ирснээ ч хоёулаа санахгүй. Тэд нэг өрөөнийхөө гэрлийг асаахад тэдний байсан өрөөний дунд нэгэн үл таних хүн амиа хорлсон байдалтай цустайгаа хутгалдан хэвдэж байдаг. Энийг харсан Адам цочирдож тэднийг хэн нэгэн барьцаалж бөөрийг нь авчихсан байна гэж бодлоо. Гэвч доктор Гордон энийг нь үгүйсгэж өөрийгөө эмч гэж танилцуулаад хэрвээ бөөрийг нь авчихсан бол тэд өдийд цус алдаад өгчихсэн байх байсан гэж тайлбарлана. Энэ үеэр Адам халаасанд нэгэн касет байгааг анзаардаг. Харин Гордоны халаасанд ч бас касет байснаас гадна бас нэг түлхүүр болон нэг ширхэг бууны сум байдаг. Гордон тэр түлхүүрийг гавандаа тааруулж үзсэн боловч таарахгүй байлаа. Тиймээс түлхүүрээ Адам руу шидэж өгсөн ч бас л таардаг. Гэтэл өрөөний голд хэвдэж байсан хүний нэг гарт касет тоглоулагч, нөгөө гарт нь гар буу байгааг тэд анзаарлаа. Тиймээс Адам цамцаараа татаж байж касет тоглоулагчийг аваад халаасандаа байсан касетыг сонсдог. Гэтэл касетэн дээр үл таних хүн бүглүү хоолоогоор Адамыг юу хийсэн болохыг, амьдрахын тулд юу хийдэг болохыг нэгэнгүй мэднэ гэдгийг хэлнэ. Гордон ч бас халаасандаа касетыг Адам руу шидэж сонсоход бас л нөгөө хүн Гордоны хувийн амьдралыг нэгэнгүй мэднэ гэдгээ бичиж үлдээсэн байдаг. Бас тэрээр 6 цагаас өмнө амжиж Адамыг буудаж алахгүй бол эхнэр охин хоёр нь амиа алдаад зогсохгүй. Тэд өөрсдөө энэ өрөөнд үрд үлдэх болно гэж сүрдүүлсэн байна. Харин эсрэгээр Адамыг амьд үлдэхийн тулд чадах бүхнээ хийхийг сануулсан байлаа. Тэднийг хэн гэдэг хүн ямар зорилгоор ийхүү барьцаалсан болохыг тэд одоохондоо мэдэхгүй. Үнэн хэрэгтээ тэднийг уран хөрөө буюу Jigsaw хочид цоврал алуурчин барьцаалж гар харах зам хайж ойр хавийн зүйлсээ ухаж үзэж байгаад Адам жорлон дотроос 2 гар хөрөө олж авдаг. Тэр 2 дор бүрнэ гар хөрөөг авч гинжээ тас хөрөөдөх гэж оролдсон боловч ямар ч үр дүнд хүрсэнгүй. Ингээд нэмэргүй болохыг ойлгосон Гордон барьцаалагч тэднийг гинжээ биш харин хөлөө хөрөөдөхийг хүсэж байгаа болохыг нь ухаарлаа. Энэ үеэр дүрс шилжиж 2 мөрдөгч Jigsaw-ыг хайж явсаар нэгэн гэмт хэргийн газарт ирж байгаа харагдана. Уран хөрөө буюу Jigsaw нь өөрийн хохирогчдороо үхлийн тоглоом тоглуулахдаа тэднийг амьд гарахын тулд юу хийх ёстойг нь зааварчилсан касетыг ямагт үлдээдэг байна. 2 мөрдөгч энэ удаад Jigsaw-ийн хамгийн сүүлийн хохирогчдэр ирж байлаа. Ингэхдээ тэд зэрэгэлдэх хананд гарсан нүхийг олж тогтоогоод тэрээр хохирогчоо ямар үйлдэл хийхийг үргэлж хамгийн ойроос ажиглаж суудгийн байна гэсэн дүгнэлтийг хийцгэн. Энэ үйл явдал Адам Гордон хоёрыг барьцаалагтахаас 5 сарын өмнө болжээ. 2 мөрдөгч тэрхүү хэргийн газраас доктор Гордонтой холбоотой хувийн эд зүйл олсон учраас тэрнийг байцаахаар ажил руу явжээ. Энэ үеэр доктор Гордон дагалдангуудтайгаа тархины хорт хавдартай болж эмчилгээгүй болсон Джон Крамер гэх өвчтний талаар зөвлөдөж байдаг. Онц хүнд гэмт хэрэг мөрдөгчд өөр дэр нэрсэнд доктор Гордон гайхжээ. Мөрдөгчд тэрнийг хэрэг болсон өдөр ажил болон гэртээ байгаагүй болохыг тогтоосон гэдгийг хэлэхэд доктор Гордон тэр өдөр өөр бүсгүүтэй хамт байсан учраас хүн амны хэрэг үйлдсэн байх боломжгүй гэж үннээ хэлдэг. Уран хөрөө хочид тэр алуурчин өөрийг нь хэрэгт бухахын тулд зариуд тийм зүйл хийсэн байхаас зайлахгүй гэж тэр мөрдөгчдөд хэлдэг. Камерын дүрс шилжгэд Аманда гэгч нэг бүсгүй толгойд аврах том баавгайн хавх урууг нь харуулад суулгасан байгаа харагдана. Тэрээр гаваа тайлахын тулд өмнө байгаа нэгэн амьд хүний биеийг хутгаар нээж дотор нь байгаа түлхүүрийг гаргаж авах ёстой байдаг. Ингээд Аманда тэр хүнийг хутгалж биеийн дотроос нь толгойн дэх гавныхаа түлхүүрийг олж аваад гавыг тайлан амьд үлдэж чаджээ. Ингээд Амандаг дөнгөж гавнаасаа мултраад байтал жаахан хүүхдийн дугуй унсан нэгэн хүүхэлдээ хурж ирээд тэрнийг гимээ цайруулсан учраас үхлийн ялаас чөлөөлөгдсөн гэдгийг хэлжээ.
Жигсавын аллагтай нэр холбогдож байхдаа доктор Гордон Амандагийн мэдүүлгийг бичлэгээр үзсэн байна. Тиймээс энэ удаад Адам тэр хоёр уран хөрөө буюу Жигсав гэгч цуврал алуурчны гарт орж ямар нэгэн үл мэдэгдэх тоглоомын нэг хэсэг болсноо ухаарцгаана. Тиймээс тэр хоёр хэнийх нь буруугаас болж ийм байдалд орсон тухайгаа маргаж эхэлнэ. Тэднийг инхүү хэрэлдэж байгааг хэн нэгэн камераар үзэж байлаа. Камерын наан алуурчин тэднийг үзээд гараараа тохуурхан даллаж байдаг. Аимшиг, адал явдал, гэх мэт ямар нэг зохиолоор найз нөхөд хамт олноороо оргож зүгтэх даалгавар биелүүлж хурц ухаан авхаал самбаа шаардсан нөхцөл гал 100 мэдрэмжийг авахыг хүсвэл Quest Lab-ыг зориорой. Quest Lab. Гордны хувьд тэр маш их ажилтай, завгүй нэгэн байж, гэвч гэр бүлийн амьдралдаа сэтгэл дундуур нэгэн байлаа. Тиймээс тэр хамтран ажиллагч бүсгүүтэйгээ гэр бүлээс гадуурх харилцаанд орох тухай бодож эхэлсэн байж. Гэвч тэр хоёрын хооронд юу ч болоогүй гэж их нэртэй мэлцдэг байлаа. Энэхүү дурсан бодож байхдаа Гордон өөрийг нь гараж дотор байхад нэг гахааны баг өмссөн этгээд дайран ирээд барьцаалсныг гэнэт саналаа. Гэтэл тэр өдөр доктор Гордоныг хулгайлсан багтаа идэхэд эхнэр хүүхдийг нь ч бас барьж авсан байжээ. Тэрхүү барьцаалагч нь доктор Гордоны гэрийнхнийг барьцаалснаас гадна Адам доктор Гордон хоёрыг ч бас камераар ажиглаж байлаа. За ингээд дүрс 5 сарын өмнө болсон өөр нэг үйл явдал руу шилжинэ. Амандагийн бичлэгээр дамжуулан алуурчны мөрөөр орсон мөрдөгчд нэгэн орхигдсон агуулхад иржээ. Тэнд одоогийн Адам Гордон хоёрыг хорьсон байгаа өрөөний жижигрүүлсэн загвар байлаа. Тэнд бас аимшигтай царайтай хүүхэлдэй болон гахааны баг байсан нь уран хөрөөгч алуурчны байр мөн болохыг илтгэж байлаа. Тэнд алуурчинд баригдсан байсан өөр нэг хохирогчтой таарч тэрний амийг аварсан ч өөрөөсөө алуурчинтай таарч мөрдөгч Тэб хүн чаргацсан бол харин мөрдөгч Синг занганд орж амиа алдсан байна. Одоо цаг. Тэдний халаасанд байсан хуурцаг дээр нэгэн нууцлаг X тэмдгийн тухай өгүүлсэн цаас байсныг тэд санаж Гордон Адамыг гэрлээ унтраахыг хүслээ. Ингээд Адамыг гэрлээ унтраахад ханан дээр нэгэн X тэмдэг гэрэлтэж харагдана. Гордон хананы тэр хэсгийг эвдэхэд дотроос нь жижигхэн багжны хайрцаг гарч ирдэг. Тэнд хоёр тамхи асаагур болон гар утас байлаа. Бас тэнд тамхи өөрөө аюулгүйж, тамхи татах нь үхлийн аюултай. Адамыг алахын тулд заавал буу ашиглах шаардлагагүй гэсэн бичиг байжээ. Өөрөөр хэлбэл тэр тамхи нь хортой тамхи байлаа. Хэрв Адам тэр тамхиг татвал хордож үхэх юм байна гэдгийг доктор Гордон ойлгоно. Хэрв 6 цагаас өмнө Адамыг алах юм бол тэндээс чөлөөтөө явж болно гэсэн зааврыг сансан Гордны сэтгэл хоёрдож эхэлнэ. Тэгээд тэр гэрлээ унтраагаад Адамыг тамхи татаад хордож үхсэн дөр үзүүлээрэй гэж тохирдог. Ингээд Адам тамхиг татаад хордож үхсэн дөр үзүүлсэн ч үнэндээ тийм ч үнэмшилтэй жүжиглж чаддаггүй. Гэтэл Адамыг гинжилсэн гинжин тог дамжуулагчтай байж. Тиймээс алуурчин Адамыг тогоор цохиулж үнэхээр үгсэн эсхийн шалгахад Адам Гордон хоёрын хувилдаан тэр дороо илчлэгдэнэ. Гэтэл энэ үеэр Адам гинэд яаж энд ирсэн ээ? Ямар зоригтой байснаа сандаг. Үнэн хэрэгтээ Адамыг доктор Гордоныг мөрдүүлэхээр хэн нэгэн хөлсөлсөн байж. Тиймээс доктор Гордон гэгч хэн болохыг Адам мэддэг байсан болж таардаг. Тэр өдөр Адамыг гэртээ ирэхэд гахааны баг өмссөн этгээд гиндүүлэн дайрч барьж авсан байж. Адамыг энэ бүхнийг дурсан санах зуур Гордны ханнаас гаргаж авсан удас дуугарч эхэллээ. Гордныг утсаа авдал тэрний эхнэр Элисэн залгасан байдаг. Элисэн алуурчин өөрт нь буу тулгсан байгааг хэлээд зурагчин гэдэг Адам гэгчийн хэлсэн үгэнд итгэхгүй байхыг сануулна. Гэвч үнэндээ Адамыг мөрдөгч Тэб хөлсөлсөн байжээ. Мөрдөгч Тэб хамтрагч нь амиа алдаж өөрөө хүнд шаргацсныхаа дараа мөрдөгчийн ажлаас чөлөөлөгдөж. Гэвч алуурчныг барихаар улаарсан Тэб уран хөрөөгч алуурчинтай доктор Гордон ямар нэгэн сэжмээр холбоотой гэж хатуу итгэсэн байна. Тиймээс Адамыг хөлсөлж тэрнийг нууцаар мөрдүүлж байсан нь тэр байж. Бас тэрээр Гордны гэрийг байнга ажиглаж байлаа. Энэ үеэр Адам нэгэн үл таних хүний зургийг олоод тэр хүн Гордныг эзгүй байхад гэрэл рүү орж байсныг сандаг. Тэгээд тэр зургаа Гордонд үзүүлсэнд Гордон тэр хүнийг Зэб хиндл гэгч болохыг шууд танина. Тэр хүн Гордны эмнэлэгт асрагчаар ажилладаг байснаас гадна Гордонтой хэд хэдэн удаа ам уриж муудалцаж байсан аж. Ингээд өөрийг нь болон эхнэр охин хоёрыг нь барьцаалсан хүн Зэб хиндл болохыг Гордон ухаардаг. Тэднийг инхүү мөнгөних зур 6 цаг болж Гордонд өгсөн цаг дуусжээ. Гордон нэгэн Адамыг алж чадаагүй учраас Зэб Гордны эхнэр охин хоёрыг алгаар болж эргэсэн ч энэ үеэр хүлээсээ тайлж амтсан байсан Элисэн Зэб рүү дайрч тэр хоёр дээр дөрөө орон ноцолдож эхэлцгээв.
Энэхүү ноцолдох зураа буу алдаж хэд хэдэн удаа буудсанд тэдний гэрээг ажиглаж байсан Тэп тийшээ дайран орж ирснээр Гордны эхнэр охин хоёрын амийг авардаг. Ингээд Гордны эхнэр охин хоёрыг алж чадаагүй Зэб Тэпийг цохиж унгаад Гордны байгаа газар руу машинаараа яаран давхилаа. Утасны цаана орилдох дуунаар буудах чимээ гарсныг сонссон Гордон ч ухаанаа алдтал сандарч цамцаараа хөлөө чивчиртэл уйж байгаад шууд тас хөрөөдөж эхэлдэг. Энэ үеэр Зэб тэдний байга агуулхад ирсэн байсан ч мөрдөгч Тэп тэрний араас гүйцэж ирсэн учраас шууд орж ирж чадсангүй. Тэгэд Гордон хөлөө хөрөөдөж мулталсан даруйдаа өрөөний гол руу мөлхөн очоод өгсөн хүний гарт байсан буунд өөрт байсан нэг сумыг хийж сумлаад Адамыг буудаж унагадаг. Ингүүл эхнэр охин хоёрыг нь алуурчин амьд үлдээнэ гэж тэр найдсан байлаа. Энэ үеэр тэдний байсан өрөөний хаалга нээгдэж Зэб тэнд орж ирлээ. Тэрээр өөрийг нь гүйцэж ирсэн мөрдөгч Тэдийг ухаан алдтал зохиж унагсан байдаг. Ингээд Зэбийг өрөөнд орж ирэх үед буудуулж унсан байсан Адам гэнэт угсхийн Зэб рүү дайрч жорлонгийн тагаар тархийг нь хаг зохиж орхино. Ингээд Адам өрөөнд гавтайгаа үлдсэн бол хөлнөөсөө их хэмжээний цус алдсан Гордон тусламж дуудах болно гэж амлаад өрөөнөөс мөлхсөөр гарч явдаг. Гэтэл бүгдийг цочирдуулсан үйл явдал болж өрөөний голд хэвтэж байсан хүн гэнэт босоод ирнэ. Тэр хүн үнэндээ үгсэн хүн биш. Харин үгсэн хүн болж жүжиглж байсан уран хөрөө буюу Жигсав өөрөө байж. Тэр хүн бол киноны эхэнд Гордон эмчийн өвчтөн болж гарсан Джон Крамер гэгч байлаа. Тэрээр Зэб хиндлийг хортой тариагаар тарьж барьцаалаад өөрийнхөө төлөвлөсөн бүхнийг тэрүүгээр хийлгсэн байж. Хэрв Зэб балуурчны хэлсэн бүхнийг хийвэл хортой тарианы ерөндгийг авч чадах байлаа. Гэвч харамсалтай нь Зэб даалгавраа биелүүлж чадлагүй Адамд алуулсан байна. Адам ч бас цаг дуусах үед гаваа тайлж чадаагүй учраас тэр өрөөнд үхэн үхтлээ төгжигдэж үлдсэн байна. Киноны ихэнд хоолоогоор урссан түлхүүр үнэн хэрэгтээ Адамын гавны түлхүүр байж. Гэвч Адам энийг мэдлгүй өнгөрсөн юм. Бас тэр хөрөөгөр хөлөө тайрч чадаагүй учраас тоглоомонд ялагдсан нь тэр байлаа. Ингээд уран хөрөө Адамд тоглоом дууслаа гэж хэлчихэд харанхуй өрөөнд нь түгжээд гарч явна. Гордон эргэж ирээд Адамыг аварна гэж хэлсэн ч маш их цус алдсан учраас тэгж чадах нь юу л бол. За энэ түрээд энэхүү галзуу киноны тайлбар маань дуусч байна. Энэ хөрөө нилээн гүнзгий утга санаатай кино юм шиг байна да. Та нарт ер нь ямар санагддаггүй те хүсвэл комент хэсэгт ингээд энэ киноны талаар бодлоо бас хуваалцсан үз. За тэгээд энэхүү галзуу киног ярих боломж олгосон Quizlab-ийн хамт олондоо баярлалаа. Манайхан description хэсгээс Instagram, Facebook руу нөрөөд илүү дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. За тэгээд ардгуудаа дараад мань хэдийгээ дэмждэгт баярлалаа. Ингээд дараагийн галзуу киноны тайлбараар хэдүүлээ эргээд уулзацгаая.